Эдийн засгийн банкны орооны гишүүний хувьд бол зөвшөөрж байгаа. Би ч бас нэлээд эдийн талаас нь ингээд харж агаад явсан гаргасан. За энэ ерөнхий сонсголын хяналтын сонсгол дээр за энэ ажууд байгаа ардынас гишүүн, дорч хаанд, тогтөх сөрөн гишүүн, замар сайхан гэд бид эд бас нэлээд байж агаад дуусан дуустал нь сууж бас иргэдийнхээ үгийг нь сонсъё гэж сууцгасан л дээ. Тэгээд эцэс нь одоо хулгайчаараа дуудагдал тэгэл дууссан. Ер нь бол одоо энэ сонсгол дээр энэ гадаа жагсаж байгаа иргэд маань бол бүгнээрээ шоорж өссөн шүү дээ. Маш бухимдалтай байгаа. За одоо өнөөдөр гэхэд энэ амьдралын төвшин бол энэ ядуурлал нь бол одоо төлөлдөө хүрч шүү дээ. 30% та ядуурлын төвшин 30% та байсан сүүлд 5 пунктээр нэмэгдлээ гэсэн энэ 35% болчиход явж байгаа шүү. Сая эндээс 40% тал гэж ярьж байна. Энэ чинь үнэхээр одоо бас бүр төлөлдөө хүрч шүү дээ. Тэгэхээр би юу хэлэх гэдэг нь энэ тогтоолын төсөл дээр өгшөө нэмэгдээч байд юм уу? Энэ улсын хурал ер нь энэ асуудлуудаа нэг ингэж эргэж харахгүй юм. Энэ сонсгол хийлээ гэдэг бид яг хуу хэлсэн асуудлуудыг ярьдаг, сонсдог. Тэгэл энэ тогтоолын төсөл болоод яг анх удаа орж ирж байл да сайшаалтай. Гэхдээ энийгээ цаашаага нэг үзэж хармаар биш. Миний тавих гэдэг асуудал бол ерөөсөө энэ орж ирж байгаа гадаа жагсаж байгаа хүмүүс, сая энэ сонсгол дээр орж ирж байгаа хүмүүсийг нэг болгоод төр ороо гэдэг юм уу юу байдгийг ямар нэгэн байдлаар энэ хүмүүстэй ширээний ард юу суул яасан юм бэ? Болохгүй байгаа зүйлүүдээ яриул яасан. Магадгүй зарим нэгэн одоо бүрэн ирэх байд юм уу дархан ирэх энэний тэр юмнуудаас хідүүлээ татгал зилд. За дээрэс нь өшөө ямар нэгэн хууль зүрн юу байдгийг үндсэн хуулиас ахуулаад сонгуулийн тухай хуулиуд байж гэн улс төрийн намуудын тухай хуулиуд байж гэн сонгууль бүрэн ирэхийн одоо баталгаажуулаад орох боломж олцоо байж байна. Энэ бүх зүйлүүдээ магадгүй бид нэр өөрсдөө харж чадахгүй байгаа зүйлүүд байвал харсан чсэн одоо хүсэхгүй байгаа зүйлүүд байгаа бол энийг өөдөөдөөс харж агаад засъя л. Нэг хэсэг нь болохоор одоо ордон дотор суугаад нөгөө хэсэг нь болохоор хүүтэн цемдэндээ сууж агаад ингээд нэг нэг бичиг өгдөг нөгөөх нь нэг бичиг наваад ингээд тогтоол болгоод ингээд явдаг. Энэ чинь одоо 30 жил үргэлж жиллээ шүү дээ. Энэ нийгмийн байдал, энэ одоо амьдралын төвшин, энэ бүх зүйлүүд чинь болохгүй болоод энэ одоо жагсагчид чинь тэр сонсгол дээр бол хэлж байгаа зүйлүүд чинь ярьж байна шүү дээ. Одоо энэ Арднагийн хэлж байгаагаар бол энэ чинь Азийн бүр хамгийн одоо нойл одоо авилгалдаа автагдсан ийм улс орн болж хуурлаа шүү дээ. Төмөр замтай холбоотой асуудлууд ч гарч ирж байна. Бүр арай дэнд ч байгаа байхгүй да. Тэгэхээр би юу санал болгоод байна гэхээр ерөөсө хоёр талаасаа л гарч ирнэ. Энэ дотор тэр амьдралын төвшин мөнгөсөн бүх зүйлүүдээ ярий. Болохгүй байгаа зүйлүүдээ ярий. Одоо энэ одоо гишүүдийн тавьж байгаа зүйлүүдийн нэг бүрчлэн тэгээ хідэн асуудал хідэн одоо зүйл болох юм. Тэр хуулинд ямар өөрчлөлтүүд оруулах, үндсэн хуулиас ахуулаад бүх хуулиудаа ямар өөрчлөлт авах гарах юм. Энэ одоо хяналтын сонсгол дээр хамгийн гол тавьж ирсэн юм ер нь бол энэ парламентд тараа гэсэн зүйл тавьчихсан шүү дээ. Одоо өнөөдөр энийг хідүүлээ ярил. Парламентынхаа энэ зүйлийг одоо энэ функцийг бид бол аваад үлдэх ёстой. Энд бол хурж болохгүй. А гэхдээ нэгэн парламент дээр одоо хууль батлах юм ирэх одоо үндэс нь байж байгаа бол одоо өнөөдөр бүх хуулиудаа бид нар гаргаж ирж байгаад үндсээр нь хараад юу болохгүй байна, иргэдтэй ямар зүйл бохимдалтай байгаа гэдгийг үндсээр нь авч үзвэл яасан юм бэ гэсэн ийм саналыг тавих гэдэг юм аа. Сонсголхоос илүү энэ дотор бид нар тойроод магадгүй улсын хурд энийг нэг авч хилцэх хэрэгтэй биш. Ярих хэрэгтэй байна. Хамгийн гол нь тэр төлөөлөлтөө нүүр тулж байгаад уулзах хэрэгтэй биш. Асуудлаа шийдэх хэрэгтэй. 30 жилийн хугацаанд хуримтлагдсан маш олон асуудлууд байгаа дээ шүү. Нүүр тулж тодорхой асуудлуудаа ярихгүйгээр нэгдэл нь нэг нь одоо дулаан байранд байж байгаа нөгөөх нь одоо хүүтэн За. За улсын хурлын ирэх мөчшүүдээ одоо санал хураалт явуулах учраас хоёр зарчмын нэг зарчмын дүр дээр санал байгаа. Санал хураалтад бэлтгэж гүшүү чуулганы техникийн зөвлөр нөө асуулт хариултын цаг дуусах гэж. За асуултанд Содмын чин зэрэг гүшүү оруулна. Сонсгол явуулах цаг үеийн талбай дээр иргэдийн жагсаа цуглаантай байгаа үедээ давхцсан учраас бол тэр журмынхаа дагуу, хуулийнхаа дагуу 14 хоногийн хугацаатаа сонсголт нээлттэй хяналтын сонсголт оролцох иргэд бол хүсэлтээ илэрхийлдэг. Эннийхэн та хуулийнхаа дагуу тэр жагсаалд оролцож байгаа иргэд бас нэрийн өгөөд жагсаалд оролцогчдуудын сонсголт нь нэлээ өргөн мөрөнд бол орж ирсэн. Нөгөө талаас арчилсан намын
төлөөлөл бас нэгэн зохион байгуулалттай орсон юм гэж бодсон. Гэхдээ бас энийг бас буруутгахаар байхгүй. Хуулийнхаа хүрээнд л одоо 14 хоногийн хугацаатай бүртгэл явагдаад саналаа нэрийн өгсөн одоо иргэдүүд оролцоо саналаа сонгосон. Батэрдэн гишүүн яриад байгаа би бол санал болно гэх. Тэр иргэдийн саналыг иргэдтэйг нүр тулж яриад юм ярий гэдэг. Гэхдээ энэ иргэхийн хяналтынхаа сонсголт чинь улсын хурлын 6-ын гишүүд одоо үхэлсэн. Бусдын дандаа тэр сонсголт оролцож байгаа иргэд 80 гаруй иргэд асуулт асууж саналаа бол хэлсэн. Өнөөдөр энэ нээлт ерөнхий ялтын сонсгол явуулсан толбогдуулаад авах гэж байгаа мөрөөр нь авах энэ их хурлын тогтоолын шийдвэрийн төсөл бол тэр сонсголт оролцсон иргэдийн санал бодлыг л одоо бас тусгал гэж хэлж болно. Тийм учраас бол тэр жагсаалт цуглаанд оролцсон болон мөн одоо сонсголт одоо оролцсон иргэдийн төлөөлөл санал одоо энэ их хурлын тогтоолын төсөл одоо хэлбэрээр орж ирж байгаа гэж бол хэлж болно. А ер нь цаашдаа бид нар энэ ерөнхий хяналтын сонсголт явуулдаг энэ хууль эрх зүйн орчингоо бас боловсруулах болох зүйтэй юм байна гэсэн ийм бодолтой бол байгаа. Ийм одоо чиглэлээр ч гэсэн энэ их хурлын тогтоолын төсөлт бол бас заалт бол орж ирж байгаа. Одоогийн бүрдэж байгаа хуулийн дагуу ерөнхий хяналтын сонсголт явуулахлаар холбогдох байнгын орон зохион байгуулдаг. Холбогдох байнгын орооны гишүүдийн 3/1-ээс доошгүй нь одоо өрөлдсөн сонсголт хүчтэй тооцдог. Одоогийнхаа хуулийн зохицуулалтаар бол байнгын орооны гишүүд асуулт асууж үг хэлдэг. Оролцож байгаа иргэдийн төлөөлөл бол асуулт асуух эрхгүй санал одоо хэлэх ийм л одоо эрхтэй хууль эрх зүйн зохицуулт бол байгаа юм билий. Гэхдээ энэ ерөнхий ялтын сонсголыг явуулахдаа иргэдийн санал одоо гаргасны дагуу иргэдийн төлөөлөл, иргэний нийгмийн байгууллагын төлөөлөгч гэсэн оролцогчдоос холбогдох одоо мэдээлэл хийсэн албан шалтуудаас санал одоо асуух, үг асуултуудаа асуух эрхийг нь одоо бас одоо хангаж одоо өгсөн гэдгийг одоо бас таагүнд бол хэлээ. Тийм учраас ер нь цаашдаа бид нар энэ ерөнхий ялтын сонсгол явуулах энэ хууль эрх зүйн орчин одоо боловсруулах болгох заашгүй шаардлагатай юм байлээ гэж. Хоёр дахь асуудал нь Батэрдэн гишүүний яриад байгаа тэр ер нь нийгэмд одоо болохгүй байгаа асуудлыг эрийг идэхтэй бол санал болно байгаа. Их хурлч гэсэн энэ дагуу бас тодорхой шийдвэр гаргаад зөвлөлтөд санал одоо асуулга явуулах иргэдтэйгэн иргэдийн оролцоотойгоор нийгмийн цэгийн тулгамжийн асуудлыг тодорхойлъё. Гас шийдлийг нь иргэдийн оролцоотойгоор тодорхойлъё гэсэн ийм одоо шийдвэр гаргаад эхнээс энэ одоо зөвлөлтөх хилцүүлгүүд бол эхлээд одоо яваад бол эхэлж байгаа гэж бодож байна. Тийм учраас бол энэ дээр бид нар энэ тулгамж байгаа нийгмийн эдийн засгийн асуудлыг иргэдийн оролцоотойгоо тодорхойлж гац одоо шийдлийг иргэдийн оролцоотойгоо тодорхойлох ийм одоо бас процесс бол явагдаж байгаа. Энэ дээр нэлээ бас тодорхой асуудлууд яригдаж тодорхой шийдвэрийн одоо төслүүд одоо бас их хурл дээр яригдах байхаа гэж бодож байна. Ахгүй гэл дөрмөөр төрөлд. За одоо санал хураалт явуулна. За аюу сайхан гişүн. Төмөр Батар ажиллах. За гişүн чуулганы тахимд цуглаараа санал хураалт явуулна.